마르톤 몽골 주디인 몽흥인 거목소서 아 비일 어 зөвхөн нөгөө эмчин шатлах дуудлах шаталтай байгаа одоо нөтэй яриад штэ тэгэхээр одоо нөгөө хүчрэгүү хөрөөгөл байж одоо гадаач мэл өлдөд гэдс чин оролцох гэдэг гадаач байхгүй юу тэр тэр тохиолдолд яах вэ хөрөөлөхгүй байх хэвээр за хөрөөлөхгүй байх хөрөөлөхгүй л хамгийн дүрэн тарин заавал өөртөө нөгөө янз бүрийн нөгөө манайхан чи коло зутгаал өхрийн баса зутгаал нөгөө нэг янз бүрийн нөгөө монгол аргаараа зарим чин нотаас дотчих шиг тий энийг болоод эмчээд утах хэвээр байхгүй За имч хүртэл явах хэвээр. Имч хүртэл хөрүүлэхгүй байх хэвээр. А бүр болохгүй бол чихтэй аль алих нэг их хүүтэн биш. Усаар ингээд шавшаад зөөлөн. Нөгөө одоо тайвшруулад хөрүүлэхгүй те. Аль болох хөвтөлж хөрүүлэхгүй тэр арга хэмжээг л авах хэрэгтэй. Тайвшруулах тариа мэрэ гэдэг юм уу? Им яаж өгч болох вэ? За. Тариа дотор бас олъя. За яг хоо бидэрт одоо одоо угаасаа имчнэр ч байгаа малын одоо энэ уяач тэр бүгд л мэдчихэж байгаа. Өвчин амдах төрлийн нэг Монголд одоо нэг 10-аад төрлийн 7-8 төрлийн тарианууд байна. Аа. Бүлүүнэгсийн байна. Тэ? Бүлүүнэгсийнгээ тарианууд байна. Айнелийн төрлийн тарианууд байна. Дексамет зооны төрлийн тарианууд байна. Пенилбуто зооны төрлийн тарианууд байна. Эдгээр бол бүгдээрээ ялгаагүй л өвчин намдааж халуун буулгаж өвсөл тарах хүчлэгтэй л тарианууд. Аа. Зорилго нь адилхан. Аа гэхдээ энэ дотоос бүлүүнэгсийн гэдэг тариа бол хэрвээ хотоодны шархлааттай байгаа туу. Аа. Байхаа атуу. Эсвэл бөөний асуудалтай хүндрэлтэй хатуунд болуулна. Яг цус хөтгөн байх үед шууд тарьж болдог дараа байхгүй. Эсрэг залцтай хүн тийм. Аа шингэн мэнгэний хийгээ жоохон цус мус нь шингэрээд атайхан болцсон байнал дараа. Аа. Ядаж 2 л шингэн 3 л шингэн хийчихэд ард нь бүлэнхсэний хэвэл уулан болох хэвээр. Хоёр залтан тийм шттэ. Аа. Мэрдэн Монгол жуудын мөнгөхийн өмгсөлөө.